Цэрэн тогт хүүгийн эмчилгээг нийт 150 сая вон буюу Монгол мөнгөөр 262 сая төгрөгөөр хийж байгаа. Одоогийн байдлаар нийт 210 сая төгрөг цуглараад байна. Харин Монголын залуучуудын холбооны залуус хүү туслах зорилгоор ахыг аврын аяныг өрнүүлэн нийт 9 сая 800 мянган төгрөг цуглуулснаа өнөөдөр аавд нь хүлээлгөө өглөө. Өнөөдрийн байдлаар хүүгийн биеийн байдал маш их сайжирсан. Өөрөө бас бос цууж байгаа. Хөл дээр арай бас явчааг л байна. Өнөөдрийн байдлаар хандвийн юу бол 80-аас 90% шихуун цугларсан байгаа. Тэгээ одоо нэг 60-70 сая төгрөг дутж байгаа. Солонгосын эмчилгээний талаас бас хүүгийн эмчилгээний зардлыг бас хөнгөлж өгсөн байгаа. Өнөөдрийн байдлаар хүүгийн биеийн байдал маш их сайжирсан байна. Газан баллоны шалангт цорсон эсвэл тагийг онгорхоо өргсөн байх магадлалтай гэсэн галын шалтгааны дүгнэлт гарсан байна. Харин ар гэрийн хүмүүсийн хэлж байгаагаар огт тийм юм байх боломжгүй, газыг салгасан байжээ. Түүнчлэн дүгүнхэн биеийн байдал маш сайн байгаа гэдгийг хэлж байна. Сүүлийн саруудад энэ мэт байдлаар хүүхэд галд үрдсэн, тагтнаас унсан зэрэг олон харамсалтай тохиолдол гарч байгаа нь иргэдийн үр хүүхэддээ тавих хараа хяналтаа сайжруулахыг анхааруулсаар байна. Ер нь хүүхэд гэрт байлант чинь тэгээд цоошнойд чинь тэгээд айгүй олон эрсдэлтэй болж байгаа шүү дээ. Жохон хүүхэд чи юугаа ч мэдхгүйлээ тэгээд адагдал танихгүй хүмүүс хаалгын төгшөн шүү дээ. Бид нар чинь тэгэл ер нь их аюултай шүү дээ. Тэгэхэд яаж шуудсан? Би бол хязгаарч хүүхдээ бол ганцхан ангаар найзлах орхиулахгүй гэрийнхнаасаа хий нэгэн дуудах ч юм уу тийм арга хэмжээ авч байгаа. Одоо тэгээд бас хүүхд харах үйлчлэгээ мөчлөгийг л гадуур зөндөө байна шүү дээ. Тийм адагдалтай бол хүүхдүүдийг бол чойчлоход бол буруулт. Тэгээд ялангуяа тэр одоо жоохон хүүхдүүдийг бол хараа хяналтгүйгээр илүү шууд болохгүй тэгээд өндөр мөндрөө сунвал тэгэл аюултай л байна. Хүүгийн биеийн байдал урдихаас сайжирч өөрөө бос сууж байгаа гэдгийг ар гэрийнх нь мэдгдлээ. Түүнчлэн хүүг альч тохиолдолд бүрэн эмчилнэ гэдгээ бүгд найрамдах солонгос улсын эмч нар мэдгдсэн байна. Гэхдээ хүү хөл дээрээ босоод эрүүл сарвал болох ч нүүр ам болоод арьс гоо сайхны тал дээр тэд ямар нэгэн эмчилгээ хийхгүй юм байна. Учир нь төлөвлөлтийн өндөр зэрэгтэй хүнд хийх гоо сайхны хагалгаа нь асар өндөр үнэтэй байдаг юм байна.